Marvel Cinematic Universe-ийн хүрээнд альван та хэдтэй Ахмад Америк, Төмөрхөн, Халк болон Тор ярьж ирсэн билээ. Өнөөдөр харин маш том кинотой. Тэр нь юу гэж? Avengers. Кино маань их сүртэй хэлдэг юм. Loki the Others-ийн Spectre гээд дотроо Mind Stone-тэй тагийг өгөөд бас дээрэс нь өөрсдийнх нь Chitauri армийнхаа удирдахч болох. Nick Fury, Dr. Eric Selvig-тэй хамт Tesseract-ыг судалж байдгийн. Яагаад? Thor дээр гардаг эрдэнэ шилдэд ажилладаг болчихсон байхгүй юу? Тэгсэн гинт Loki портлтож хурж ирэл Hawkeye, Dr. Хоёрыг Spectre-ээрээ өөрийн тал болгоод Tesseract-ыг мань аваад арилаад өгнө. За ингээд ерөнхийдөө Avengers-ыг цуглуулах ажил эхлэн дээ. Дайнд ажийн болох нь дай тань. Natalia Romanova гэж сайн хөөхөн би. Natasha гэж хөвчлэн дууддаг. Баатрын нэрээр явал Black Widow. Natasha шилдэд ажилладаг дундаж орлоготой ганц бие 80 дроны тагналч юм хтэй. Наташа шилдэй ажилтан Фил Гулсантай яриад. Эй, Наташа юу вэ? Хүш, нөгөө юу яах вэ? Эвенжерсийг цуглуулчих уу? Чи том залуу руу юу? А би Тони Старк руу явъя гэдгийг. Наташа Брюс Баннерыг хайж ялгаад найраад, Эйжент Фил болохоор төмөр хүндэр очиод Эвенжерсийн тухай хэлдэг. Ерөнхийдөө манай Тонигийн байр суурь бол би чи хувиа хийсэн баян бусдад хамтарч ажилтгүй шүү дээ гэж л байгаа юм. Энэ хэсэгт нууц материалууд донд бидний өмнө үзчихсэн Ахмад, Тоор бас Халкийн бичлэгүүд харагдаад өнгөрдөг. За хаач юм бэ? Нэг газрын заал нэг сайхан золом мишокнууд ээ. Клипэ, клип. Манай Ахмад дээр фьюр ирээд. За хөө. Чи тесрактыг сайн мэдэх баха. Тэр их чи лок явуулгаал зөө дай болох тод тод. Та бидэнд хэрэгтэй байна ахмад та гэдгийг. Локи портал хаалга нээхэд иридиум гэдэг бодис хэрэгтэй. Тэр нэг бажууд цугларсан газар байж идэв. Тэнд нь очиж нөгөө хэрэгтэй юм уулгаалж илж аах шоу хийж байгаа төмөрхөн Ахмад хоёрт баригдав. Бэрдэд явжсэн чи замаас нь Тоор гарч ирээд дүүгээ хулгаалаад араас нь Тони нисээд араас нь Ахмад шүхртэй үсрээд Тоор Локид хэлдэг. Би чамаг үхлэх гэж бодсон шүү дээ. Тэр Тесракт хаа нэ? Ахи аваад дэр хамт өссөн юм байж юунд биднээс уруу сонсч байд юм. I'm listening. Oh yeah. Тони өөрөө дэрс хоорондоо зодтолдоорэ. Хоёр галзуу хоорондоо зодтолдож байхад Ахмад ир цалгаад бүгдээрээ тэнгэрт байдаг онгоц руу явдаг. Ингээд Локиг шилэн аквариум төрчихөд манайхаа хоорондоо хэрэлдээд, мэтгэлцээд, үл ойлголцсон. Ахмад Тоник чи өмсгөлөд альчихвал хин юм бэ гэсч Тони баян алдартай плей бой залуу байна. Лаборатори банд минь гэж явдаг. I'm sexy and I know it. I'm sexy and I know it. Тэр хоёр бибиндээ уурлаа. Can't touch this. Can't touch this. Ингээ бичсэн чи Hawkeye дараад баахан дэлбэрэлт болоод Banner Natasha хоёр гинтээд Banner Hulk болж хувраад Natasha зүгтэж хүүгээд баригдгийн таван дээр Thor гарч ирэл. Алхаар ганц сай зөвхөж явна. Ингээ талт нэг сүнөгч онгоц руу үсрээ тэр чигээр газар л унж байгаа юм чи. Thor Loki-г шалах гэж очиод өөрөө аквариумд нь ороод тэр чигтээ газар туна. Гэхдээ унхаасаа өмнө гараад амжтгал та. Төмөрхөн Ахмад хоёр жаахан сан техник ажилтай онгоц унах гээд байгаа учраас механик гэр хөдлөн. Хостос Хоукай Наташа хоёр зодтолтод Наташа Хоукайг ухаалтлан цохоод ялтыг. Угаасаа манай Black Widow ч хуучи төмөрхөн хоёр дээр анх гарахтаа зөв байсан бохоггүй юу? Бас сайх үстэй. Эрт цагийн хадагтай нарын үсний нууц идэвхи үгийн хүмүүрийн хэрэглээ хатгай. Эйжент Фил Локиг зогсоох гэж байгаад алгуулчихдээ. Ингээд Локи Спектр аваад зүгтчих. Фьюри Ахмад Тони хоёрыг суулгаж байгаа нь. Маа энийг харцгаа. Филий халуусан дээсэн. Фил та нарын фэн байсан. Одоо өөрсдийн хардаа багийн ажиллагаа байхгүй. Дайсан та хурдтаад өнгөг өтөр гэл мотивашнл спикер нөгөө хэдийгээ синхруулдаг. Манайхан бүгд сүртэй сэргэлт аваад л Тоор нөгөө гоё юма хийгээд хоёга амсад Хокай ховснаас гараад Банер хаач нэг газар шалтгас ирнэ. Ахмад Наташа Хоукай 3 онгоцоор төмөр хүний араас яв. Төмөр хүн Локигийн байгаа газар очичихсан. Байгаа газарч гэж тий, яг гэрийнхэн дээр дээрлээ. Тэгээ хостуулсан докторт одоо наатаа унтраа гэсч доктор болохоор одоо өнгөрсөн Тони гараар зогсох ямар ч арга байхгүй. Нэрэл төхөрөмжөр гадуур энерги бүрхүүл үзчихсэн байсан л та. Тони. За за бэ төлөвлөхөнд орё. Гэл Локиг уух юмар дайлаад. Юу нь Тони юм л бол уулчих гэдэг үгтэй та. Мэдэндээ та нар. Loki.
Надад читуурын арим байна. Та нар бууж өг гэсэн чинь Тони. Бид нар таалахгүй гэдэг. Локи уурлаад Тоник ховслох гэсэн чинь спектр нь ажиллахгүй. Огаса мана Тони зүрхгүй шүү дээ динги. Ингээд өөрөндөө Тоник аваа шидчихдэг. Тоник араас Марк 7 өмсгөл мүшүн гэл зүрттэй. Тор бас эрэнгүүтэй Локиг сим баволгоод. Дайсны портлаалга нэгдчихсэн нэрээ. Амар олон монголнууд ороод ирдгийн. Юу нь бүх арийнхаа Америкт гарч ирдэг л дээ. За ингээд дай эхэллээ дээ. Манайхан нэг нэгээрээ хурч ирэл. Байлдаад бүгд цуглаад Тор ирээд баймар дөнгөж ирэл байж исэн чи Тони амар том нисдэг мангад дагуулад ирдгийн. За долж икгүй уурд юм штэ. Тэр гэсэн чи баймар мангар тавь болгочихсон. Уурлах хэрэг байхгүй. Учир нь би дандаа ууртай байдаг гэж хэлэв. Нөгөө том мага ах ухцсан. Ухцээ. Эвээ. Читор ярмихан. Ээчээ. Гэл муухай ойлоо. Энэ хэсэг мангар сүртэй. Ахмад бага одертай төмөрхөн Хоукай хоёрын өндөрлгөөс тулд Торыг портли үдэнд дайсныг саатуул. Наташаг өөртөө хамт газраас сул. Харин хаалтгийг зүгэн. Клад гэж. Манай хэд байлцаар л Хоукай Локи руу нэг сум тавьсан чи тэрийг нь бариад автгий. Гэхдээ Тэнийг Локи. Локи унаад халт гараас нь орж ирээд үгийн зургуу барьж яваал. Манай хэд жаахан барахгүй тийшээ андаад сум дуусаад ятраад пойлдуулаад энэ үедээд удирлахад ерөөсө бүгдийн нэг мөр устгах чигээд хотыг тэр чигээр нь устгах чадалтай бөмбөг явуулчдээ уг нь фьюри зогсоох гэж үзсэн л дээ. Наташа маань нөгөө портлийг спектрээр эдэлж унтраах гээд тэгсэн тооны байж вэ. Энэ ирж байгаа пужинг портл руу явуулчигээд өөрөө аваад орчдгийн энэ баг амиа орж байгаатай адилхан гэсэн үг байхгүй юу? Дэлбэрэлт хот руу орохоос өмнө хаалгыг хаагаад Тони бас гараад эмчдэг. Тоник үгчлээ гэдээ айжсэн чи зүгээр ухаалчихсан байж таарад. Йой. Локи ингэж нэг юм ялагдсан. Дэлхийн даяар Avengers-ийг мэддэг болсон. Тор Локиг Аскарлоо аваад явсан. Төмөр хүн мань гэрээ төвхнүүлэх ажилтай үлдсэн. Бүгд амар сайхандаа жаргажээ. Үүгээр Marvel Cinematic Universe Phase 1 дуусчихсан.